Жанжин а за энд төрж байна. Улсын хурлын дарга ирхэн гүшүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 2-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл бол хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилц хэсэг асуудыг төсвийн байнгын ороо 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн уралдаанаараа хилцлээ. Төсөл санаачлагч Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн агуулах үзэл санаанд холбогдох хууль тогтоомжийг нийцүүлж эрхцөөн шинжилгээг хэрэгжүүлэх зорилтын хүрээнд төрийн санхүү төсвийн хяналтыг хараа тусаар хэрэгжүүлэх татвар болон татврын бус орлого байгалийн байлгын ашиглалтаас үүдсэн нийтийн өмчийг зохистойгоор төлүүлэх тайлагнах ашиглах зарцуулах үйл ажиллагаанд тавих хяналтын эрхцөөн үндсийг тогтоох зорилгоор төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулад байна. Хуулийн төслийг байнгын хорооны уралдаанаар хэлцэх үед улсын хурлын гишүүн Батнасан төрийн аудитын байгууллагын гаргасан дүгнэлт зөвлөмжийг хууль хяналтын байгууллагад ашиглаж болох хэсэг улсын хурлын гишүүн Амар Заяа улсын хурлд өргөн мэдүүлж байгаа хууль тогтоомжийн төсөлд тусгагдсан төсөв санхүүгийн холбогдлолтой асуудлаар төрийн аудитын байгууллагын дүгнэлтийг авдаг болох мөн хуулийн төсөлд аудитын зөвлөмжийг зайлшгүй биелүүлдэг байх талаар зохицуултуудыг тусгасан талаар улсын хурлын гишүүн Баттөмөр төрийн аудитын байгууллага нь үндсэн хуулийн байгууллага болж байгаатай холбоотойгоор тус байгууллагын хараа тусаар ажиллах төсөлийг хэрхэн тусгасан талаар асуулт асууж хариулт авсан бөгөөд улсын хурлын гишүүн даваа сүрэн төрийн аудитын байгууллага болон ерөнхий аудиторт хуулиас давсан бүрэн эрхийг олгохоор хуулийн төсөлд тусгасныг хилцүүлгийн явцад анхаарах зүйтэй гэсэн саналыг хэлсэн болно. Төрийн аудитын болон хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үйл баримтлалыг хилцэх асуудлыг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонхын дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн аудитын тухай хууль хүчингөө болсон тооцох тухай банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлсгээ худалдан авах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай газрын цусны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай аудитын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль за хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцүүлэхт хилцэх хэсэг талаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өхийг та бүдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За Батмөр гүшүүнд баярлалаа. Одоо